Бүх нийтийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд бэлтгэлээ. Жижиг дунд үйлдвэрийн тухай хууль. Жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийн 5 дугаар бүлэгт зааснаар төрөөс жижиг дунд үйлдвэрийг дэмжих бодлого үндсэн чиглэлийн хүрээнд жижиг дунд үйлдвэр эрхлэгчийн шинээр бизнес эрхлэхэд шаардлагадах хөрөнгийн их усвэрээр хангах, жижиг дунд үйлдвэр эрхлэгчийн эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах тогтолцоог бий болгох, урт хугацааны хөнгөлөлттэй зээл олгох, зээлийн баталгаа, батлан даалт гаргах гэх мэт дэмжлэгийг үзүүлэх бөгөөд жижиг дунд үйлдвэр эрхлэгчийн хувьд жижиг дунд үйлдвэр, үндэсний үйлдвэрлэлийг дэмжих талаар төрөөс хэрэгжүүлж буй хөтөлбөр, төсөл, арга хэмжээнд хамрагдах, хөнгөлөлттэй зээл, санхүүгийн дэмжлэг авах, төрийн байгууллага, албан тушаалтны хууль бус аливаа шийдвэр шаардлагыг биелүүлэхээс татгалзах, зохих журмын дагуу гомдол гаргах гэх мэт эрхийг эдлэнэ.